Царайг чи оруул. Юу ярьж явж байгаа? Summer. Аа. Өнөөдөр би бол бас ядаж гутал өмссөн. Like and share. Яа. Юм. За бид хоёр бүр гүйсээр байгаад орж ирсэн байт юм аа. Тэгээд хоёр концепт авахуулна гэсэн байхгүй юу? Тэгээд 7 минут хоцорч орж ирээд эхний концепт маань cancel-дсон. Тэгээд ганцхан концептоор авахуулна гэнэ. Тэгээд орж ирээ уруулаг гяс жоохон өнгөлөөд ерөнхийдөө жоохон бэлтжлээ. Фүү аймар халууцлаа, аймар гүйлээ бүр гүйгээд гүйгээд. Тэгээд л юм яг цагтаа юм даа. Нэг концепт маань тэгээд cancel-агдсан мэн үү. Тэгээд яг зүгээр дээ. Одоо тэгээд хальт институтыг нь харуулъя. Тийм. Энэ дээр ингээд хувцснууд байдаг юм бэ. Тийм, хувцсууд аймар хөөрхөн. Одоо ингэснэ нэг хувцас болохоор 5000 вон. Өөрөө утсан дээр эффектийг хар өнгөтэй болохоор үнэ. Окей. За одоо болохоор энэ дөрвөн өнгөнөөс сонгож байна. Тэгээ сая намайг болохоор энэ cool tone дээр зүгээр юм шиг байна гэнэ. Хулчлаа. Ямар гарсан гайгүй юу? Аймар мундаг юм шууд ингээл гараа ингээ гараа шууд дээшээ толгой хаашаа гэсэн аймар гоё нөгөө нэг анх удаа авахулж байгаа болохоор бүгдийг гоё хэлээд өгч юм. Шууд цаашаа одоо цаашаа одоо гэсэн гэл юмгууд дагаал хийгээл тэгэл дуусчлаа. Тэгэхгүй аймар Зураг сонгоцсон. Одоо энэ зургаа янзлуулж байна. За энэ болохоор энэ студид авахуулсан зургнууд нь юм байна. Тэгээ янзын хурдан юм байна уу? Бараг 5 минутанд болчихсон үгүй юу? Түрүүн бүр гэрээсээ гарахдаа яарад юм гэртээ янз бүрийн видео хийх шууд л усанд ороод гэл гараад ирсэн. Гараад оруулчаад гараад ирлээ. Аймар хурдан юм би. Гэхдээ аягүй гоё гарч юм байна. Нэг зургийг болохоор ингээ үнэгүй бүх юмыг гоё ингээд жоохон арьс марсыг янзлаад одоо эдгээр шиг гоё болгож өгөөд тэгэнгүүтээ нэг зургийн биш ээ үлдсэн бараг 100 зураг дарсан байсан. Тэгээд тэр 100 зураг болохоор мэйлээр аваад ингээ бүгдийг нь файлаар авна гэх юм бол 70 мянган вон нэмээд өгдөг юм байна. Тэгээд тэр болохоор сая нэгэн тугаас авахулж байгаа юм чинь гэж бодоод 70 мянган вон өгөөд тэгээд бүх зургаа файлаар авчлаа. Аймар хурдан би те. Йоо. Гэс бүр дуусч юм шүү. Гоё юм уу? Чи маргааш ингэж дарвал аймар догдолж гин үү? За. Энэ газар байсан шүү. Хондэгийн 9 дугаар гарцаар гараад аймар гоё ивентэд оролцчихлоо. Яг уу үнэгүй яг даруулъя гэх юм бол саний ганцхан зураг сонгоод авч болох байсан юм. Тэгээд яг уу нэгэнт зураг даруулсан. Тэгээд дахиж бас ийм газар ирж зураг даруулаач уу, үгүй ч үү тэ гэж бодоод авахуулчлаа. За одоо нэг жоохон энэ хавиар нэг жоохон тайвширч яваад юм уу идэж уугаад тэгээд бид хоёр орой 5-аас айл өргөцсөн байгаа бучоо явнаа. Нөгөө лабубу чинь бүр ийм кейс болсон юм уу? 이거 너무 예쁜데? Тийм ээ, наа чи өөр юм тий. Яг ингээд. Тийм ээ. Энэ лабубу аваагүй ганц хүн би юу бараг. Ваа, бүр 1515 мянган жилийн дараа Хондэ. Аа, орилж. Хондэ дээр бас нью нью вэ. Нью нью орох ч бай. Хоёр. За нью нью бол Шейн юм аа. Тэмүү юм аа. Бүр энд бол бүр байхгүй юм байхгүй. Ингээл цүнх, малгай, жижиг шажиг бүсний юм тэр гээл бүр байхгүй юм байхгүй байдаг. Аймар хямдхан. Одоо ингээл Болтын тасаг гэхэд л ийм. Бид нар юу юм бэ? Лаа юм биш. Хөөрхөн юм бэ? Ланда. Хоёр давхартай, хоёр давхар нь ингээ бүтэн хувцас. Гол нь энэ дэлгүүрийн ингээ концепт нь аймар гоё яваад байгаа байхгүй юу? Ингээд бүр ингээд гацчлаа шиг явахгүй. Жин Ганнам, Мёндон, Сонсу гээд яг нөгөө жуулчид тэгээд аягүй их хүнтэй байдаг газраар энэ дэлгүүрүүд нь байна. Өө, энэ ямар хөөрхөн цэвэр хүүхэд юм. Мёндоных бүр зүгээр явах зайгүй бас маш хүнтэй байдаг. Хондэгийнх ч гэсэн аягүй хүнтэй юм тий. А, бугуй ч юм. Аа, ийм их сонголт харчуд алийг нэг авах юм бэ? Яа, энд ямар учиртай? Далай юм уу? Далай. Яа. Халууцаад эндээс нэг bubble tea ч юм уу тийм үү хүйтэн юм. Халууцаж байна. Өнөөдөр ч гэсэн Хундээг бол нэр хоёулаа бүр самарж байна тий. Аймар явж байна. 갑자기 일로 한번 Ийм смути авсан. Strawberry дээр Oreo дээр bubble tea. Bubble tea. Одоо бүр хэсэл одоо бүр Тэди дээр. Одоо Минисо дээр ирсэн байна. Ваа, бид хоёрын бүр авч явж байгаа юм л хар. Өө, за одоо айл руугаа явнаа. Урслаа. За, сэтгэл хэрэг. Байна уу? Дүрээ айл дээр лээ. Hi. Яна, Сена. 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 Яа. Сена. Яа, шууд ирж мөргөцтэй. Сена. Яа, ёо. За, 가자. За, яа. Влог явж байна. Оо, нөгөө влогч болчихно. Влог нь влогч болно. Аа. Нэг аятайхан. Хүний Хүний нэрснийг сэтгэж хатаахгүй. Яа. Яа. Нэг л ажилтай. Мах ирсэн. Ой. Яагаад? Оо. Яа. 안녕하세요. 이렇게 봐. 안녕하세요. 이렇게 봐. 아, 그거 뭐야? 맛있어? 아, 애모 줘봐. 애모 줘봐. 아, 고마워. Сайн байна уу гэх. Чичик гэдэг те. Чичик гэж чадах юм. Чичик гэж. Nice communication. Би нэрээ яг влогынхоо дандаа төгсгөлийг юм бичих. Видеогоо дуусгая. Сайхан амраарай гэж. Одоо гэртээ ирсэн хайрнаа. Баяртай. Тэр ер нь ийм хоёр ихэр зах. 어디 가니? 다시 явж байгаа. 여의도. 여의도. Өнөөдөр бүтэн өдөр бид хоёр өчигдөр байрны найрнаасаа. Ингэж бит ингэж. За. Ингэж Аймар амтан байж шээ. Тийм үү? Ва, 1 литр кофе. Өөрөө нийцээ. Тийм үү? Cinnamon roll. Бид хоёр Ёёнару дээр ирсэн, бүр ёгоосоо 1 км-ийн зайтай аймар хол 33 градусанд бүр халаад бүр аймар явж байна. Аз олж хоёулаа бүр малгайтай байгаа нэг юм байна да тий. Яа, бүр аймар халуун байна. Гэхдээ тэгээд яах вэ тий. Усын сэлхийн төлөө явна даа. Гэхдээ яг энэ зуны бараг хоёр энэ зуны бараг анхны амралт байна. Өчигдөр өнөөдөр хоёр хагас бүсэнд бүр гоё байна. Ажилд явахгүй ингээд сайхан жаргалтай. Юу намайг нэг хажуунаас шоосон муухай сайхан харсан л хүн байх юм. Нэг л өдөр би чамайг оруулна ш. Энэ нөгөө нэг юунаас автобусанд сууж болох байсан юм уу? Автобусанд суувал арай ойрхон байх те, яг нөгөө шууд автобусны буудал муудал дээрээ буух ах. Тэр нөгөө метроор яваад ирсэн чинь бүр километр алхах юм биш үү? Тэгээ өмнө гэсэндээ хайраа. Өрөөдөө ч гэсэн бид ирсэн. Тийм билүү? Өмнө зун бас бид хоёр нэг л удаа ирж байсан байхгүй юу? Удахгүй тэгээ ороод харуулъя. Тэгээд энэ хүний 5000 вон юм билээ. Тэгээд өглөө 9-өөс орой 6 хүртэл аймар гоё том талбайтай. Тэгээд энэ дотроо гэр бүлийн бас юм бассейнтэй жижигхэн. Тэр нь ингээ арай намхан. Тэнгуудаа цаашаа болохоор бүр том байгаа. Тэр нь болохоор бүр одоо илүү насан туршийн хүмүүс ч юм уу ингээ орчин. Тэгээ бүр энэ нөгөө нэг наран шарлагын юу байд юм бэ шүү дээ. Аа, юу вэ? Сандалтай юм билээ. Хэвтчихдэг. Тэр нь 10,000 вон нэг сандал. Тэгэл тиймэрхүү юм төлөхгүй гэх юм бол зүгээр яг хуу дэвсгэрээ авч ирж ирэл. Тэгээ эндээс нөгөө гоймон энэ тэр юм аа идэх. Харин гадны идэх юм оруулдаггүй юм байл шүү. Бид хоёр аймар кофе мофе аваад ороод ирсэн чинь тий. Тэгээ тэрийг одоо яах юм аа. Тэгээ гаднаа бараг кофегоо бүгдийг нь уучихаад тэгээд үрээд ороод ирсэн. Ва, бид хоёр уснаас гараад ирсэн. Нүү. Яа бүр нөгөө нэг бургер авч орж идэж чадаагүй одоо идэж байна. Тэгээ аймар гоё сэрүүцүүлж байна. Энэ дараа 7 хоног хүртэл энэ бассейн онгорхой байна гэсэн. Дараа 7 хоног гэдэг нь 8 сарын сүүл юм уу? 8 сарын сүүл, яг 9 сараас ахуулаад ер нь барьж байгаа юм байна л да. Тэгээ бид хоёр одоо юу яах чинь профайл зургаа даруулна. Би өчигдөр байсан, өнөөдөр болохоор дөрөв зургаа даруулна. Тэгээ бид хоёр эндээс уг нь ойрхон мөртлөө автобус метронд суух юм бол хоцрох жоохон магадлалтай. Хоцрох жоохон магадлалтай байна. Тэгээд такси дуудаж байгаа шиг байна. Таксидаад явна даа. Тэгээ өнөөдөр төрөө профайлаа даруулчих юм бол за тэгэл бид хоёрын ер нь тэгэл амралтын өдрийн бүх одоо wish list дууслаа да. Гоё наа. Маргаашнаас тэгээд одоо хоёр л хоёулаа ажиллаа яваал хойшоо салаад оройд уулзаад нэг иймэрхүү л байна да. Тэнгэр ёстой. Сэтгэл гоё нөө. Гоё. Йоо, баярлалаа. Тэгсэн ёстой гоё сэрэмхэн байна. Зураг болж. Энэ зураг даруулах газар хоёр дахь ирж лүү дээ. Төрөө орсон зураг даруулж.